Хөөе guys, ер нь энэ Stand Up for Mongols гээд баг нээчвэл мань бүр яг орох юм байна л даа. Мань бүр ингээд зүгээр зууны шилдэг тоглогч. Одоо харж мань энийг бол гаргуулахгүй. Хамтран ажиллаж байгаа GG Stand Up-та маш их баярлалаа. Энэхүү сайт нь ямар сайт вэ гэхээр маш олон төрлийн stand off-ын case үүд байдаг бөгөөд карамбит, gold хүртэл байдаг гэж бодлоо. Та өөрийн дурын case ээ нээгээд өөрийн skin ээ татаад аваарай. Upgrade. Өөрийнхөө унагаасан skin ийг сайжруулаад татаад аваарай guys. Contract. Өөрийн унагаасан skin үүдийг нийлүүлж байгаад ямар skin болохыг та бүхэн хармааргүй байна уу? Case battle. Та өөрийн хүссэн case ээ сонгоод бот той юм уу эсвэл гадаад тоглогчтой battle дан бүх skin ээ өөрийн болгож авах боломжтой. Мөн олон төрлийн event ээр та зочилж XP зөвлөл болон олон төрлийн skin ийг авах боломжтой бөгөөд Bonus Drum гэдэг хэсэг дээр XP эргүүлээд олон боломжуудыг нээж болох бөгөөд та цуглуулсан XP-гээ GG Free болон GG Premium дээр цуглуулан хүссэн skin ээ өөрийн болгоод авах боломжтой. Мэдээж та бүхэн манай AKUP гэдэг promo кодыг ашиглан 20%-ийг хөнгөлүүлж болно. За тэгээд GG stand up байлаа. Баярлалаа. Манай хүн авахгүй. Хүй. Хүй, халаач наадах. Нэг нь nice. Зугтаагаад энэ хөөцөлдөд байгаа юм яагаад байгаа юм? Алаач ямар. Үу ёо. За ямар ч А дээр байлдаж байгаа юм чи Б дээр хүн үлдэхгүй үлдэхгүй мэн Б дээр хүн байхгүй гээд орцсон guys, орцсон. Байж. За guys, одоо бол миний яг алах юм байна за. Одоо алъя, алаад ирэхий. Зүгээр сонс. Ман чинь хонь хоньгүй болгооч нь хотод илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн хүүхэнтэй биш хөдөө бүжин чаач хөдөөний хөдөө болон ля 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 ман чинь хонь хоньгүй болгооч. Мэдээ юм дуусчмаар юм гэлзээ. Өрөөний өрөө ч юм уу те энэ шатны тоглогчийг за унгаасаа унгаас. Нээр энэ дээр гарч болд юм уу? Байж та. Хөп. Аа гарахгүй маань чам нар гарна лаа. Сонсогдоод байна. Йоо яаж гарна? Я оо дэмжлэхгүй. Гараад ирж. Дуусъя. Nice. Nice. Йоо яа гар яа ёо гар гар яа. Йоо тэрор дээр яаж тоглолт юм бэ? Энэс гарч ирсэн дууссан. Ой guys, ер нь хамгийн муухай мэдрэмж ер нь бол дуртай тоглоом дээр муудах мэдрэмж юм байна өө guys. Аймар хэцүү маань бүр арай л муудаад байна гэхдээ. Юуных вэ? Аа чи Oh nice. Йоо nice. Энэ буудад Йоо за энэ нэг StatTrak нэг ганц буутай юм энийг нэг жоохон kill хийд. Үсрээд гараад ирсэн үү? Ама ай. Байгаа та. Дуугарсан. Буугаа аваад солиё. Өө. За арай арай. Long ын тоглогч аль. А унгаасан нэг байгаа та. Хаана 16 өө аа за өгсөнгөө гэсэн. На өрөөний тоглогч би нэг аймар дараад тий та гараад ирдээ. Nice. Өөр байхгүй. За flash тж байгаа л агшаа орсноо. Нэг хоёр тас оо нэгийг хоёр хоёр нэг л нүгээс өрөөний тоглогч байгаа. Аа тэр харагдсан гараж хийсэн цаанаас гарч магадгүй. За байхгүй. Оны яа Бэж юу Nice нэг нь сумаа зингэлзээ сумаа зингэлзээ маа Эс э Түнэл дуграад байна. Миний ард хүн байгаа үстэй. Тэгвэл орлоо шүү. Байж байж гараалж ирлээ. Маа онсонгүй. За эвгүй шүү. За эвгүй шүү. Э. За би одоо та бүхэн settings харуулъя. За энэ дээр бол миний бүр target FPS 120 тэй байт юм байна. Окей. За control тэр 0.7 тэрийг энэ бага байлгасан хамгийн зөв юм билээ. Мань бол шийдсэн. За мань тэр угаасаа карьераа тоглолтыг таад мэднэ. Тэгээд ер нь тэгээд тараад ингэж тоглоно гэдэг бүгд арчихгүй тийм ээ. Тийм ээ. Шаналсаа гэсэн өмнө олэй шалгуур надад байхгүй гэхдээ чи эй цасаар өдөр гүжигэж унай цагаан цасан дээр butterfly зүрх минь догтлж чинь oh really зүгт чаяад хаа really really нармаар бай. Бэрдэ. Чи арай л танхай юу? Надаас чи хүссэн бүхнээ авна гэж санаа юу? Энэ ямар шанхай юу?